Жохлыг шударгаараа шуурхай оройтой оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Сайн бацгааны үзэгчдээ Жохлыг шударгаар шуурхай хүргэн оройтой оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхлэхэд бэлэн болсон байна. Энэ буруу гарагт Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлын талаарх мэдээллийг бид бэлтгэлээ. Ингээд мэдээллийн хөтөлбөрөөр хүлээн авна. Аймгийн засаг даргын тамгын газар эрүүл мэнд боловсролын салбарынханд тодорхой хэмжээний хөнгөлөлт урамшуул олгохоор шийдвэрлэжээ. Тэгвэл Эрдэнэтотын өдрийг энэ сарын 11-ний өдөр нийгмийн сайн сайханд чиглэсэн олон талт ажлуудыг өрнүүлэн ёслол төгөлдөр зохион байгуулах болсонтой холбогдуулан боловсролын салбарынханд дэмжлэгийг үзүүлэхээр болсон байна. Тодруулбал багш ажилчдад нийгмийн дэмжлэгийн сангаас нийт 37 ажилтнанд дэмжлэг олгох эрхийн бичгийг гардуулахар шийдвэр гаргасан байна. Эрдэнэтотын өдрөөр 37 багшид дэмжлэг үзүүлэхээр болсон байна. Боловсролын салбарын багш ажилчдад дэмжлэг үзүүлэх журмын дагуу боловсролын салбарын зөвлөлийн хурал хуралдаж шийдвэрийг гаргажээ. Боловсрол соёл урлагийн газарт нийт 260 орчим материал ирсэнд хяналт үнэлгээ хийж аймгийн засаг даргын тамгын газарт нийт 92 материалыг ирүүлсэн байна. За эдгээр материалын 30 гаруй хувь нь оюутны сургалтын төлбөрийн дэмжлэг, 20 гаруй хувь нь орон байрны засвар, орчин нөхцөлөө сайжруулах дэмжлэгийн хүсэлт ирүүлсэн байна. За ажлын хэсгийн дүгнэлтээр 37 багшийн материалыг шалгаруулан 5 чиглэлд дэмжлэг үзүүлэх болсон бөгөөд Эрдэнэт хотын өдрөөр эрхийн бичгийг гардуул өгөхөөр шийдвэрлэжээ. За нэгдүгээрт одоо багш ажилтнууд өөрийгөө хөгжүүлэхэд бас тийм ээ сургалтанд хамрагдахад тодорхой хэмжээний дэмжлэг авах. За яг өөрийнх нь одоо хөөхөд тийм ээ оюутан тэгээ оюутнуудынхаа одоо төлбөрт нь дэмжлэг авах, орон байр орчин нөхцөлөө сайжруулах мөн дэмжлэг авах. За эрүүл мэндийн оншилгоо эмчилгээ хийх гэсэн ийм чиглэлүүдээр бас одоо материалууд ирсэн. За мөн бас ном хэвлүүлэх тийм ээ одоо шаардлагатай ном хэвлүүлэх гэдэг бас нэг юм төрөл байгаа. За тэгээ ирсэн нийт материалыг ингээд хуулиад аваад үзэх юм бол оюутны дэмжлэг өссөн одоо өсөлт нь бол харьцангуй илүү 30 гаруй хувьтай байсан. За үүний дараа бол орон сууцаа тийм ээ одоо орчин нөхцөлөө сайжруулах гэдэг дээр бол дараагийн бас 20 гаруй хувьтай ийм одоо хүсэлтүүд ирсэн. За ингээ материалдаар ажлын хэсэг хяналт хийж үзээд за үүн дээрээсээ бол 30 одоо 7 хүнийг материалыг одоо шалгаруулж за хурлын тэмдэглэл ингэж үйлдэгдсэн байгаа. За энэ хүмүүст бол одоо нэгдүгээр өдрөөр Эрдэнэт хотын өдрөөр бас эрхийн бичиг гардуулахаар шийдвэр гарсан. 37 багш ажилчдад нийт 18.5 сая төгрөгийн дэмжлэг үзүүлнэ. Тодруулбал эмнэлэг совилолд үзүүлэх, хэвтэн эмчлүүлэх, ажил мэргэжлийн ур чадвараа дээшлүүлэх, ном хэвлэхэд зориулан 300 мянган төгрөгийн дэмжлэг үзүүлэх бол амьдрах орчноо сайжруулах, засвар хийх, шинээр орон сууц худалдаа авсан залуу албан хаагчдад 700 мянган төгрөг, оюутны сургалтын төлбөрт 500 мянган төгрөгийн дэмжлэгийг тус үзүүлэхээр шийдвэрлсэн байна. 12 сарын 11-ний өдрийг Эрдэнэтотын өдөр болгон тэмдэглэн өнгөрүүлэхээр болсон. Энэ хүрээнд иргэд олон нийт рүү чиглэсэн олон төрлийн арга хэмжээг зохион байгуулахар болсон байна. Тэгвэл эдгээр өдрүүдэд ямар үйлчилгээг иргэдэд үн төлбөргүй болон хямдралтай үнээр авч болох талаарх мэдээллийг бид нэгтлэн хүргэж байна. Орхон аймгийн музей, Сархи, Цанын бааз, Хөх Монгол цогцлбор үн төлбөргүй ажиллах бол худалдаа үйлчилгээний байгууллагууд 10-аас 50%-аар бараа бүтээгдэхүүнүүдэд хямдруулсан байна. 1975 оны 12 дугаар сарын 11-ний өдөр Эрдэнэт хороог Эрдэнэт хот болгох түүхэн шийдвэр гарч байсан. Тэгвэл аймаг орон нутгийн хөгжил үүслийн эхийг тавьсан энэ өдрийг Эрдэнэт хотын өдөр болгон тэмдэглэн өнгөрүүлэх шийдвэрийг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас гаргасан юм. Энэ өдрийн хүрээнд аймаг орон нутгийн зүгээс иргэд рүү чиглэсэн нэлээдгүй олон арга хэмжээг зохион байгуулахаар болжээ. Худалдаа үйлчилгээ соёл урлагийн чиглэлээр хийгдэх ажлыг нэгтгэн хүргэж байна. Эрдэнэт хотын өдрийг за энэ сарын 8-аас 11-ний өдөр хүртэл 4 өдөр тэмдэглэн өнгөрүүлэх юм. 12 дугаар сарын 11-ний өдөр нийтийн тээвэр үн төлбөргүй иргэдэд үйлчилгээ
үйлчлэгээ үзүүлнэ. Зэрэгэд олон нийтийн чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэх зорилгоор хэд хэдэн байгууллага үн төлбөргүй иргэдэд үйлчлэгээр болсон байна. За тодорхойлбол Орхон аймгийн музей 12 дугаар сарын 9-өөс 10-ны амралтын өдрүүдэд өглөөний 9-өөс оройн 17 цагийн хооронд үн төлбөргүй иргэдэд үйлчлэгээ үзүүлнэ. Орхон аймгийн музейд Эрдэнэт байгуулах түүхэн шийдвэр болоод түүхийн чухал баримтчгүүд хадгалагдаж байгаа юм. Эрдэнэт хотын өдрөөр хотын түүх соёл үүсэл хөгжилтэд танилцах боломжтой. За манай музей 5 танхимтай. За Угсаатан Эрдэнэтийн Эрдэнэтийн болон палеонтолог, байгалийн танхим, уран зураг гэхэд ийм 5 танхимтайгаа Эрдэнэтийн өдөр бас болох гэж байна. Эрдэнэт байгуулсан түүхэн одоо баримтууд бас манай музейд хадгалагдаж байгаа. Яг Эрдэнэтийн хүүхдүүдтэй холбоотой ямар баримтууд музейд маань хадгалагдаж байгаа бай? Ер нь байгаа шүү. Фото зураг байна. Анх одоо Эрдэнэт хотыг бүтээн байгуулсан анхдчийн зураг хөргөнүүд байна. За тэгэхээр Эрдэнэт хотын анх одоо гарсан тогтоол одоо жишээ нь самбар дээр байх. Мөн өвлийн улиралд иргэдийн чөлөө цагийг өнгөрүүлдэг газрын нэг бол Эрдэнэт үйлдвэр компанийн Сархиад цааны бааз юм. Цааны бааз нь жирийн өдрүүдэд 1 цагт 4000, за 30 минутад 2500 төгрөгөөр иргэдэд үйлчилдэг бол Эрдэнэт хотын баярын өдрөөр үн төлбөргүй үйлчилнэ. 12 дугаар сарын 11-ний өдөр за өглөөний 10-аас оройн 17 цаг 30 минут хүртэл цаана чарга тишүүрээр иргэдэд үйлчилнэ. Иргэдийн ачааллаас хамааран за чарга болоод цагийн зохицуулалт хийж ажиллана гэдгээ мэдэгдэж байна. Тэгээ манай цааны бааз бол одоогийн байдлаар болохоор тишүүрийн талбай, тэгээд уулын цан, гүйлтийн цан, чарга гэсэн ийм дөрвөн төрлөөр хүмүүс уулгаж байгаа тийм. Тэгээд уулгаад тэр өдөр нэг 11-2 хүн л ажиллах байх тийм. Тэгээд аюулгүй байдлыг хангахын тулд тэр нэг чаргатан дээр аюулгүй байдал нэг яадаг. Тэн дээр болохоор чарганыхын тоогийн хязгаартай явуулаад тийм. Тэгээд зааварчлага өгөөл гэж байна шүү дээ. Мөн амралтын өдөр буюу 12 дугаар сарын 9, 10-ны өдрүүдэд түүх дурсгалын зохицуулбар, Хөх Монгол зохицуулбар 9-өөс 17 цагийн хооронд иргэдэд үн төлбөргүй үйлчилнэ. Тус газарт 21 аймгийн онцлогийг харуулсан түүх дурсгалын баримл бүтээл байдаг лээ. 12 дугаар сарын 11-ний өдөр Эрдэнэтийн өдрийг тохиолдуулан манай Хөх Монгол зохицуулбар нь 12 дугаар сарын 9-10-нд өглөө 9 цагаас орой 17 цаг хүртэл иргэдтэй үн төлбөргүй үйлчилнэ. Манай Монгол зохицуулбарт орж ирээ та бүхэн 21 аймгийн бодит баримлууд болон Монголын нууц товчоо хураангуулсан зураг Эрдэнэтийн танилцуулгатай танилцах боломжтой. Мөн худалдаа үйлчилгээний хэд хэдэн байгууллага бараа бүтээгдэхүүнээ 10-аас 50% хөнгөлж байна. Тодорхойлбол Баян Төгөл, Номин Хоумстайл Эрдэнэт салбар, Эрдэнэт хэвсний нэрийн барааны дэлгүүр, Ажид хоолтон худалдааны төвийн Польш тавилгын дэлгүүр, Солонгос Монгол хоолны Мид хаус зоогийн газар, Наалданбад гутлын салон, 317 дугаар байранд байрлах Хүүхдийн Америк хувцсны дэлгүүр, 425 дугаар байрны Болор бичиг хэргийн дэлгүүр, Шилмэл Буйдан, Орших синема зэрэг худалдаа үйлчилгээний газрууд 12 дугаар сарын 10, 11-нд 10-аас 50% хямдралтай үнээр бараа бүтээгдэхүүнээ худалдан борлуулна. Чөлөө дуран бүтээлийн NBH телевизийн иргэдийн эндэр нэвтрүүлэгт орон сууцны хороолол, гэр хорооллын гудамж хооронд мөсцсөн зам талбай, халдваргаа гулгаа их байгаа талаар гомдол нилээдгүй ирсэн. Энэ талаар бид хот тогтоолох газраас тодруулсан байгаа. Цас их байгаатайгаар холбоотойгоор хот тогтоолох газрын зам талбайн үйлчлэгч нар ачаалттай ажиллаж хангалттай хэмжээнд зам талбайг цэвэрлэх боломжгүй болсон байна. Тиймээс Баян өндөр сум хөтөлбөр халамж үйлчилгээний газар, хот тогтоолох газар хамтран ажилгүй иргэдийг түр ажлын байраар ханган 3 өдрийн турш цас цэвэрлэгийг зохион байгууллаа. Орон сууцны хороолол, гэр хорооллын гудамж хоорондын зам талбай мөсдөж халдваргаа гулгаа ихээр үүсэж байгаа талаар иргэдийн эндэр нэвтрүүлэгт нилээдгүй олон гомдол ирсэн. Хот тогтоолох газрын ажилчид зам талбайг ирмэлэн цэвэрлэгч, орон сууцны хороолол, гэр хорооллын хэсэг үлдэж, халтарч унаж бэртэх тохиолдол их байгааг хэлж байна. Энэ зам зарим явган хүний зам цэвэрлэгүүлсэн. Ер нь энэ замаар явхад одоо би сая медиа пас ороод ирсэн. Тэнд бол аюул альтаргаад байлаа замаараа. Замаар ажиллахын зам альтаргаа бол их л байна л л давна. Төв донд бол янз алчтал юм байл да энэ орчин. Бүр албан газар үеийн тэнгүүл гэхээс биш албан газартай газрууд бол гайгуул шүү дээ. Бас цэвэрлэгээ бас гайгуул хийж байгаа гэж бодод. Ер нь энэ төв зам дагуу энэ байрны үүдүүдээр л альтаргаа ихтэл шүү дээ. Альтаргаатай. Ер нь бол тэр Баяшингийн дээвэр хавар тусаж байгаа тийм мөс савар ус тусдаг болохоор яадгийн халтарж унах тохиолдол их байдгийг. Манайх 6-аар байрны дундуурлаа гэдэг. Тэр ах шиг байна. Их байна, зөндөө байна. Аль хэсгээр юу нэг. Энэ төв замаар л бол их байх шээ. Байр хоорондоо
хүмүүс халтарч байна. Байрнуудаа хооронд хичээлгээгүй. Тэгээ цэвэрлэгээ хийсэн юм байхгүй дээ. Моол хийж юм. Тэгэхээр их халтаргаатай байсан. Байр хоорондор харин жоохон тийм. Одоо тэр чинь би нөгөө нэг холын газар гэж яриад байгаа байхгүй. Тэрээс албан газрууд бол ерөнхийдөө бас сайн цэвэрлэл энэ. Одоо оршин суугчтай гаргамар ч юм уу ямар ч юм тийм. Тэгэхээр унсан тохиолдол тань гарав. Сая манай хүүхэд тэр зам дээр энэ хойдлын юу нарийн юун дээр л халдаж онлооч та машин руу орж галдлаа. Энэ жил цас их орж байгаатай холбоотойгоор застаж мөсдөх тохиолдол их байна. Ялангуяа өдрийн цагаар агаарын температур дулаан байгаатай холбоотой цас хайлж, шөндөө, хөлдөх, мөсдөх тохиолдол их байна. Орос улсны хороол хооронд хотогжуулах газрын 140 зам талбай үйлчлэгч ажиллаж байгаа хэдий ч хангалттай хэмжээнд цас мөсийг арилгаж чадахгүй байгаа юм а. Энэ талаар хотогжуулах газраас тодруулахад нэмэлтээр хүч гарган ажиллаж байна гэсэн мэдээлэл хүргэлээ. Тодруулбал Баян өндөр сум хөтөлбөр аламж үйлчилгээний хэлтстэй хамтран багийн ажлын албанд бүртгэлтэй ажил орлогогүй иргэдийг түр ажлын байраар ханган цас цэвэрлэгээнд ажиллууллаа. Нэр орон сууцны хороолт бол багуудад бол нэг багт ер нь 15 хүн ногцсон ба. Тэгээд дийлэх нь бол гэр ороолын альтернатив зам талбай дээр хуурсан баг. За энэ ажлын ерөнхий зураглал одоо энэ төслийг бол манай хотогжуулах газар санаачилж өөрсдөө зураглалыг гаргаж хийсэн. Хөтөлбөр аламж үйлчилгээний хэлцүүлэхээр одоо санхүүжилтийг хариуцж байгаа. Баян өндөр сум бол багуудаараа дамжуулаад тэр ажил хөрөгтэй хамруулах тэгээд тэр ажлыг өдөртөн зохион байгуулах ажлыг Баян өндөр сум хариуцж байгаа. Манай хотогжуулах газар Баян өндөр сум хөтөлбөр аламж үйлчилгээний хэлц бол гурлаа нэлээд хяналт шалгалтын дээр бол давхар ажиллаж байгаа. Энэ ажилд 635 иргэн хамрагдаж, за нэг иргэнд 75200 төгрөгийн цалин өгч байна. Нэн тэргүүн цэвэрлэх шаардлагатай гэр хорооллын гудамж талбайн застаж мөссөн хэсгийг цэвэрлэн ажиллажээ. Баян өндөр суманд 565, Жаргалан суманд 70 иргэн ажиллаж, цэвэрлэх шаардлагатай гудамж талбай өгсүүр хэсэг, түргэн тусламж тусгай албаны машин орж гарах шаардлагатай хэсгийг эрмэлэн цэвэрлжээ. Нэг багт ойролцоогоор 15-аас 20 иргэн цэвэрлэгэнд оролцож, нийтдээ 42 км автозамыг цэвэрлэн гэсэн тооцоо гарсан ч их хэмжээний цас орсонтой холбоотойгоор энэ үр дүнд хүрэх боломжгүй гэсэн мэдээллийг хүргэж байна. Эрдэнэ хотод 2 портроор 4 хүн төв замын халтаргаа агуулгаа хүндрэл бэрхшээлийг арилгах давс цацах ажлыг хийж эхэлсэн байна. Сошиал ертөнцид хот тогтжуулах газрын энэ ажиллагааг орчин үеэсээ хоцорсон гэж шүүмжтэй хандаад байгаа юм байна. Тэгвэл энэ нь хэмнэлт хийж байгаа нэг жишээ гэдгийг онцолж байгаа юм байна. Хэрвээ техник хэрэгслээр ажлыг зохион байгуулвал өдөрт 30-аас 40 тонн давс шаардлагатай бөгөөд энэ хэмжээний санхүүг шийдвэрлэх боломжгүй байдаг байна. Цагуурын нөхцөл шалтгаанаар үүссэн халдвар агуулга хүндрэл бэрхшээлийг цаг алдалгүй арилгах ажлыг нийтийн үйлчилгээний алба хариуцсан гүйцэтгэдэг. За гэвч улсын хэмжээнд давс хайрах цацах ажлыг бүх аймагт одоогоор гар ажиллагаагаар зохион байгуулж байна. Зорхон аймгийн хотогжуулах газрын тухайд халдвар агуулгаанаас урьдчилан сэргийлэх үүднээс давс хайрах бодисыг нийт 89.5 км замд нэг удаад ихтэй 8 тонн давс 3 тонн бодис хэрэгэлдэг гинэ. Олон нийтийн дунд хотогжуулах газрыг орчин үетэйгээ нийлж техникжүүлэх шаардлагатай хоцрогдолтой байна хэмээн шүүмжилж байна. За тэгвэл Эрдэнэ хотод нэг удаагийн цас оролтоор давс бодисыг техник хэрэгслээр зохион байгуулахад 30-аас 40 тонныг зарцуулна гэсэн тооцоо байдаг байна. За энэ тооцоололоор эдийн засгийн хувьд шийдвэрлэх боломжгүй гэдгийг албаны хүн хэлж байна. Өнөөдөр халтаргаа улаан сурчин сэргийлэх зорилгоор бид хайрга давс бодис гэж явж байгаа. Тэгээд өнөөдөр давц цэцэг маань өнөөдөр манай дээр 2 портортой ирүүлээ 4 хүн гараар цэцэг явж байгаа. Энэ болоод ирэхээр бид нарт эдийн засгийн буюу бас өөрсдөө нөөц бололцоогоор хэрэгжилж байгаа л да. Өнөөдөр хэдийгээр Монгол улсын хэмжээнд давсыг машин техникээр цэцэж байгаа ямар нэгэн газар байхгүй. Энэ бүгд гар ажиллагаагаар явагддаг. Яагаад тэгэхээр өнөөдөр давс хайрганы машин гэдээ олуулсан машин одоо ч нэхэд манайд хайргаа бол машинаар цэцэж байгаа. Тэрнтэй адилхан давсыг одоо машинаар цэцвэл одоо километр тутам 5 тонн давс орох жишээний. Тэгэхээр бид нар өнөөдөр Орхон аймгийн хэмжээнд 89.5 км зам байдаг. Энэ дээр гараар бид нар 8 тонн давс хамгийн ихтэй 8 тонн давс 3 тонн бодис явдаг байхгүй. Тэгэхээр бид нар техникийн цэцэр өнөөдөр эдийн засгийн хувьд хэлээ нэг өдөртөө нэг цэснаар бид нар 30-аас 40 тонн давссан гэдэг маань ягаад манай эдийн засгийн нэг бол 5 тулах дотор вэ? Тийм болохоор одоо Монгол улсын хэмжээнд бол энэ бол одоо Улаанбаатар, Сүхбаатар тогтцолт, Улаанбаатар, Сүхбаатар руу Баян зүрх дүүрэг дээрээс нь Тархан гэдгээр би үл явжсан бүгд энэ гар ажиллагаагаар байдаг. Оросын албаны улсад хийсэн судалгаагаар техник хэрэгслээр давс цацах ажлыг хийхэд метр квадрат тутамд 12 кг орчим давс зарцуулна. За энэ стандартыг дагаж мөрдөхөд гудамж талбайд зорчих зорчигчдын дууны хамир гутлын уул маш хурдан илэгддэг нь батлагдсан байна. За тиймээс манай хойд хөрш болох Оросын албаны улсад ч өнөөдөр гар ажиллагаагаар автозамд давс хайрах цацах ажлыг зохион байгуулдаг гинэ.
За манай аймгийн тухайд 2017 онд давс хайрганд орон нутгаас нийт 45 сая төгрөг төлөвлөсөн ч нэмэлтээр засаг даргын нөөц сангаас 10 гаруй сая төгрөгийг нэмж суулгасан нь цаг уурын нөхцөл байдлаас хамаарсан байгаа юм а. За энэ жилийн тухайд их хэмжээгээр цас унаж байгаа тул энэ хэрээр давс хайргыг ихээр цацж байна. За үүнээс шалтгааллах эрсдэл нь ногоон байгууламжинд сөргөөр нөлөөлөх тул ногоон байгууламжинд байршуулсан цасыг ажиж зайлуулах ажлыг эхлүүлсэн байна. Энэ онд Орхон аймгийн Үрхийн болон Жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид гадаад дотоодын 9 үзэсгэлэн худалдаанд оролцож бараа бүтээгдэхүүнүүдэд борлуулан 320 орчим сая төгрөгийн орлого олжээ. Аймгийн засаг даргын тамгын газраас Жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийг сургалтанд хамруулах, үйл ажиллагааг өргөжүүлэх, бараа бүтээгдэхүүнүүдийг нь борлуулах тал дээр дэмжлэг үзүүлдэг байна. Орон нутгийн өрхийн үйлдвэрлэл, Жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийг сургалтанд хамруулах, үйл ажиллагааг нь өргөжүүлэх, бараа бүтээгдэхүүнийг борлуулах тал дээр аймгийн засаг даргын тамгын газраас дэмжлэг үзүүлдэг. Энэ онд борлуулалтын тал дээр гадаад дотоодод зохиогдсон 9 үзэсгэлэн худалдаанд Орхон аймгийн үйлдвэрлэл эрхлэгчдийг оруулан дэмжлэг үзүүлэлт оролцсон байна. Дотоодод Эрдэнэтэд үйлдвэрлэв цагаан сар 2017 үзэсгэлэн худалдааг зохион байгуулсан бол гадаад хамтын ажиллагаатай хоттой хамтран Хөвхөд, Манжуур, Ирээн хотуудад үзэсгэлэн худалдааг зохион байгуулжээ. Эдгээрд 100 гаруй үйлдвэрлэл эрхлэгчид оролцож 320 орчим сая төгрөгийн борлуулалт хийсэн байна. Энэ мэтчлийн хэд хэдэн төрлөөр бизнес эрхлэгчдийг тодорхой хүрээнд дэмжин ажиллаж байна. Үзэсгэлэн худалдаануудын хувьд бол бид нар янз бүрийн байдлаар л дэмжиж байна. За энэ нь болохоор нэгдүгээрт бид нар лангууны түрээсгүй байдлаар зохион байгуулах. За мөн одоо гадны үзэсгэлэн худалдаанууд орж ирэхэд бид нар орон нутгийнхаа бизнес эрхлэгчдийг төлхөө оруулах 80% хувьгээд ингээд квот тогтоосон байна. Энэ бол шийдвэр гаргалтын хувьд дэмжлэг үзүүлж байна. За мөн одоо гадаадын үзэсгэлэн худалдаанд голцоо бид нар зурчлах, сурталчлах, за мөн одоо тээврийн зардалд хөнгөлт үзүүлэх, ачаа тээврийн хил гайлын асуудлыг шийдвэрлэх, за одоо юу гэдгийг нэгтлийн зардлыг даах гэдэг юм уу тийм ээ. Гэх мэтийн асуудлууд дээр бол дэмжлэг үзүүлдэг. За зарим тохиолдолд бол бид нар гадаад дотоодод үзэсгэлэн худалдаа явуулж авах үед бол бид нар зар сурталчилгаагаар бас дэмжих ажил. Энэ бол одоо бизнесийн маань одоо маш их хэрэг болдог зүйл байгаа. За тухайлх юм бол бид нар одоо горныг соёлын ордонд зохион байгуулж байгаа одоо Эрдэнэтийн өдрүүдтэй холбоотой үзэсгэлэн худалдаа энэ бол ямар ч лангууны түрээсгүйгээр зохион байгуулагдчих. Орхон аймагт үзэсгэлэн худалдаа зохион байгуулахад оролцогчдын 60-аас 80% нь орон нутгийн үйлдвэрлэл эрхлэгчид байх шаардлага тавьж салбар бүрийг хамруулан оруулдаг. За мөн дотоодод зохиогдсон үзэсгэлэн худалдаанд борлуулалтыг дэмжих зорилгоор түрээсийн үн төлбөрийг чөлөөлж өгдөг байна. Эрдэнэтэд үйлдвэрлэх худалдааны 4 цэг бий болгожээ. Үүнд 30 орчим эргэн аж ахуйн нэгж байгууллага бүтээгдэхүүнээ борлуулж байгаа бөгөөд сүүлийн 3 сард 20 орчим сая төгрөгийн борлуулалт хийсэн байна. Өнөөдрийн байдлаар аймгийн брэнд бүтээгдэхүүний логог дөрвөн байгууллагын дөрвөн бүтээгдэхүүн эзэмшиж байна. За үүнд Эрдмит компанийн гахаан утсан мах, цагаан итгэл компанийн жигнэмгийн цуглуулга, Эргэн Түмэн баярын Зистомб аяг айрагны хулны сэт, Натурал текстиль группийн Орхон аймгийн хөшөө дурсгал бүхий хэвсэнцэр зэрэг бүтээгдэхүүн багтаж байна. Аймгийн брэнд бүтээгдэхүүний логог эзэмших хүсэлтэд иргэд байвал аймгийн засаг даргын тамгын газрын хөгжлийн бодлогын хэлцээ мэрэгжилтэнд хандах хэрэгтэй. Ер нь манай энэ брэнд бүтээгдэхүүний логог эзэмших эрх бол манай үйлдвэрлэгчдэд бол нээлттэй. Өөрөө брэнд бүтээгдэхүүн эзэмшээ бид нар одоо ийм хүсэл зорилготой байна гэх юм бол бүтээгдэхүүнээ гаргаад Орхон аймгийн засаг даргын тамгын газар хандаад за эзэмших эрхээ авнаа. Брэнд бүтээгдэхүүн эзэмшигч байгууллагуудын хувьд бол давуу тал нь юу юм бэ гэх юм бол орон нутгийн засаг захиргааны зүгээс бол сурталчилгаа, за мөн худалдан авалтан дээр бол дэмжиж ажилтдаг. Тодорхой шаардлага хангасан тохиолдолд логог олгодог, тодруулбал брэндээр шалгарах бүтээгдэхүүн, ижил төрлийн бараа бүтээгдэхүүнээс ялгархгүй онцлог шинж чанарыг агуулсан байх, тухайн бүтээгдэхүүн стандарт эрүүл ахуйн шаардлага хангасан байх, тогтмол олноор үйлдвэрлэх боломжтой байх, орон нутгийн түүхийд тулгуурлан зэсээр хийсэн бүтээгдэхүүнийг тусгайлан шалгаруулдаг. За шалгарсан тохиолдолд аймгаас борлуулалт, сурчлагын ажлыг зохион байгуулдаг юм. Цэргийн шинжилсэн бүртгэл 12 дугаар сарын 1-ний өдрөөс эхэлсэн байна. Цэргийн шинжилсэн бүртгэл гэдэг нь дайчилгааны үед ажиллах 1-2 дугаар зэргийн бүрэлдэхүүнийг тогтоох зорилгоор 18-аас 25 насны эрэгтэй улсын хэмжээнд хэр байгааг судалж тогтооход чиглэдэг юм байна. Мөн уг бүртгэлд оюутан цэрэгт хөтөлбөрт хамрагдсан оюутнууд мөн хамрагдах юм байна. Цэргийн шинжилсэн тоо бүртгэлийн ажил 12 дугаар сарын 1-ний өдрөөс 12 дугаар сарын 31-ний хүртэл зохион байгуулагдаж байна. Бүртгэл багуудын ажлын албанд явагдаж байна. За цэргийн албан хаагчийн эрх зүйн байдлын тухай хуулийн 24-р зүйлд заасны дагуу цэргийн жинхэнэ болон бэлтгэл албан хаах насны иргэд жил бүр цэргийн тоо бүртгэлд бүртгүүлж яхаар
заасан байдаг. За үүнд 18-аас 50 насны эрэгтэйчүүд ахлах офицер, эмэгтэй офицер, ахлагч, түрүүч хамрагдах юм а. Иргэд цэргийн үүрэгтний өмнөлөх иргэний өмнөлгөө авч очин харьяа багийн ажлын албанд бүртгүүлнэ. За мөн чухал мэргэжлийн эмэгтэйчүүд энэхүү бүртгэлд хамрагдахаас гадна энэ жил оюутан цэрэг хөтөлбөрт хамрагдсан оюутнууд хамрагдах юм байна. За энэ нэгдүгээр зэргийн бэлтгэл үүрэгэн дээр бол бас энэ жилээс бол энэ шин заавраар бол оюутан цэрэг хөтөлбөрт хамрагдсан хүүхдүүд маань одоо бүгд одоо цэргийн албааснаар тооцогдож хуульчилж орж ирсэн. Ингээд энэ жилээс бол оюутан цэрэг хөтөлбөрт хамрагдсан залуучууд маань бүгд нэгдүгээр зэргийн бэлтгэл үүрэгтнээр цэргийн албааснаар тооцогдож бүртгэлд хамрагдаж явна. За бэлтгэл офицерууд бол 50-наас хүртэл дунд офицер бол 55 хүрс, ахлах офицер бол 60 нас хүртэл энэ бүртгэлд бол хамрагдана. Мөн чухал мэргэжлийн эмэгтэйчүүд бол 50 нас хүртэл энэ бүртгэлд хамрагдана. Мөн одоо манай бэдгүүдийн ярьж зансан хүчний байгууллагууд одоо цагдаа, шүүх, зэвсгэл хүчний цэргийн ангууд, онцгой байдал энэ байгууллагуудын албаа агчид бүгд бас энэ бүртгэлд очиж хамрагдана. Өөрсдөө харьяа баг дээр одоо 12 сарын 31-ний хүртэл хамрагдах учиртай. За энэ бүртгэл хийгдснээр нь ямар учиртай энэ бүртгэл явагдаад тэгэхээр энэ бүртгэл хийгдэхэд бол өнөөдөр энэ Орхон аймагт байгаа бүх ирчүүдийнхаа судалгааг нэгтгэж авч байгаа. Мөн бид бүгд зөвхөн энэ багуудаар бүртгэл явуулаад зогсохгүй бид нар одоо 70 гаруй аж ахуйн гэж байгууллагад судалгаагаа хөргүүлсэн. Одоо төрүүчээс нь судалгаанууд бол ирээд эхэлсэн. Манай Эрдэнэт үйлдвэр бол C хэсгээр нь хүртэл энэ судалгааны маягтуудыг гаргаж өгсөн. Ингээд төрүүчээс маягтууд бол ирж байна. Тэгэхээр өнөөдөр аж ахуйн гэж байгууллагууд мөн багаас ирсэн мэдээ нэгтгэж байж энэ цогц ийм судалгаа болж гардаг учиртай. Харин цэргийн шинжилсэн бүртгэл нь дайшлагын үед ажиллах 1-2 дугаар зэргийн бүрэлдэхүүнийг тогтоох зорилгоор 18-аас 25 насны эрэгтэй хүн Монгол улсын хэмжээнд хэд байна гэдгийг судалж гаргах аюулгүй байдлыг хангахад чиглэгддэг байна. За өнгөрсөн жилийн тухайд манай аймгийн цэргийн шинжилсэн бүртгэлд нийт 93.7% та хамрагдаж байсан бол за энэ жилийн цэргийн шинжилсэн бүртгэлийн нэгдсэн дүнгээр Орхон аймгийн нийт ирчүүдийн судалгааг нэгтгэж 2018 онд цэрэг татагдах насны залуучууд оюутнууд хэд байх гэдгийг тодорхойлно. Цэргийн жинхэнэ албанд татагдсан иргэн цэргийн төв комиссар орж эрүүл мэндээ шалгуулан бие бэлдэр боловсрлоор тэнцсэн тохиолдолд цэргийн алба хаахаар явдаг байна. За дашрамт дуртахад манай аймагт дайнд орж явсан Ахмад Дайчин 6 цэргийн бэлтгэл офицер 200 гаруй байдаг байна. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр чөлөөт микрофоноор үргэлжлэн хүрч байна. За 12 дугаар сарын 11-ний өдрийг Эрдэнэт хотын өдөр болгох шийдвэрийг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар баталж гаргасан. Тэгвэл энэ өдрийн талаар иргэд хэр мэдээлэлтэй байдаг талаар тодорхойлохоор бид за иргэдийн дунд чөлөөт микрофоноо аялуулж байна. Зөв зөвтэй тэрс болно. Дэмжиж. Өдөр болгож тэмдэглэхээр болсон та мэдсэн үү? Мэдээгүй яаж яах юм. 1975 оны 12 дугаар сарын 11-нд Эрдэнэт хотыг Эрдэнэт хороод Эрдэнэт хот болох шийдвэр гарч ирсэн учраас яг энэ өдрийг Эрдэнэт хотын өдөр болгох тэмдэглэе гэсэн шийдвэр гарсан байлээ. Та энэ мэдээлэл авсан уу? Аваагүй. За ер нь энэ Эрдэнэт хотын өдөр биш тусдаа нэг өдөр гаргаж тэмдэглэлийн нь ер нь зүйтэй гэж бодож байна уу? За эсвэл эсрэг байрсалтай байна уу? Манай монголчууд найрлах ой тэмдэглэх зугаалах турсан болох үү? Эрдэнэт хотын өдргээд тэр өдөртөө тохиолдолд Эрдэнэт хотын цас мөсөөлөх тийм юм хийвэл зүгээр л. Тэгээд ганцхан өдөр тэмдэглэл өнгөрөх ш. Тийм санаа намтай. Одоо энэ гудамжны цасмаас одоо л хатчих чад айгүй хэцүү ш. Сурталчилсан байдлаар тэмдэглэл зүгээр ах гэж бодож байна. Ягаад гэвэл одоо зөвлөө үеийн залуучууд чинь бас Эрдэнэт хотын түүх соёлоос бага мэдлэгтэй юм шиг санагддаг ш. Тэ? Тэгээ манай Эрдэнэт хотын чинь нөгөө цэвэр хот гэдэг тэ. Тэгээ одоо залуучуудсан сүүлийн үед гудамжинд их хог хайж байна. Тамхи татаад тамхинагаа ишиг хүртэл хаяад шүү дээ. Тэгэхээр зэрэг Эрдэнэт хотоо сурталсан л зүгээр ах гэж бодож байна. Яг урлаг сүүлийн үед ажиллаж спорт тэмцээн явуулаад олон түмний анхаалаас бүтний бүгдийг хамарсан тэр тэмцээнүүд нь явуулах гоё болж байна. Тэр өдөр тохиолдолд тань ард түмэнд яваад Гороод энэ одоо гудамж талбай энэ одоо зам амаагаа халтраалгаагийн янз бол сайн л.
Чухлыг шударгаар шуурхаа өргөн нүрээтэй оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээнд хүрээд өндөрлөж байна. Нэвтрүүлгийн төгсгөл та маргаашийн цаг агарын мэдээг хүлээн авна уу? Таны маргаашийн ажилд амжилт хүсье. Баярлалаа. Баяртай.